За энэ өдрийн мэндийг хүргэе. За хамтдаа тэгээд Wonderful Wizard of Oz гэсэн номоо үргэлжлүүлээд уншицгаая. За энэ видеог анхудаа үзэж байгаа бол бид нэр Wonderful Wizard of Oz гэдэг номыг бүрэн ихээр нь анх бичигдсэн байдлаас нь уншаад тэгээд үйл явдлыг нь ярилцаад бас англи хэлнийхээ мэдлэгээ сайжруулах цувралын нэгэн шин видео хэлж байна гэсэн. За энэ видеог би 30 минут унших болно. Уншиж байхдаа гарч ирж байгаа шинэ үг болоод өрмүүдийг нь хамтдаа ярилцаад мөн явах болно. За тэгээд мөн би бас та бүхнээс хүсэх нэг зүйл гэх юм бол өнөөдөр ингээд үзэж байх зураа шинээр ойлгож мэдсэн үг болоод дүрэн байх бол бас комент хэсэгт үлдээгээрээ би тэгээд та бүхний комментиг бол унших болно. За тэгээ хамтдаа эхэлцгээе. Эм, За за хэдүүлээ сүүл энэ сүртэл уншсан байгаа. За тэгээд тэрнээсээ үүслээд уншицгаая. Some of the monkeys seized the Tin Woodman and carried him through the air until they were over a country thickly covered with sharp rocks. За тэгээд monkey сармагчингууд Tin Woodman-ыг барьж аваад тэгээд агаарт тэднийг болохоор нэг тийм хурц тийм ээ чулуутай газар, хаттай газар энэ дээр очтлоо нисэж явсан байна. Here they dropped the poor woodman who fell a great distance to the rocks where he lay so battered and dented that he could neither move nor groan. За тэгээд хөөхий модчин болохоор газарт нь мунгаасан. За тэгээ who fell гэдэг нь болохоор энэ болохоор модчин маань яасан бэ гэхээр энэ нэмэлт мэдээлэл явж байна. Тэгэхээр маш great distance асар одоо нэг хол зайнаас хад руу унсан. Тэгээ тэндээ тэр бацоо гэхээр маш эвдэрсэн, dented гэхээр маш одоо төмөр нь хонхойсон байдалтай бол хөвцсөн байна. That тэгээд тэр болохоор хөдөлж чадахгүй гэд дугарч чадахгүй болсон байна. За neither move nor groan гэл тэгж чадахгүй мөн ингэж чадахгүй гэсэн одоо нэг хоёр үгүйсгэлтээр бол ашигладаг үг байгаа. Others of the monkeys caught the scarecrow and with their long fingers pulled all of the straw out of his clothes and head. За тэгээд монкичүүд болохоор нөгөө мануухагч барьж аваад урт хуруунуудаараа бүхий л сүрлүүдийг нь хувцснаас нь ухаж гаргаад толгооноос нь ухаж гаргаад тэгээд түүний малгайг нь болоод гутлыг нь хувцсыг нь нэг тийм жижигхэн бодолтой болгож хаяад тэгээд түүнийг threw it into the top branches of a tall tree өндөр модны дээд мөчрлүүн шидчихлээ. The remaining monkeys threw pieces of stout rope around the line and wound many coils about his body and head and legs until he was unable to bite or scratch or struggle in a way. За тэгээ үлдсэн сармчингууд нь болохоор тийм stout rope бат бэх олсыг арслангаар ингэж тойруулж шидээд coil гэдэг нь зангилаа. Тэгээ түүнийг ингэж болохоор олон ингэж тийм зангилаагаар ингэж ороож хаяад толгоог нь хөлийг нь ороож хайсан байна. Ороохдоо болохоор тэр ямар хүртэл нь ороосон бэ гэхээр түүнийг болохоор хадсч чадахгүй мааж чадахгүй ямар нэгэн байдлаар хөдөлж чадахгүй болтол нь ингээд ороогод хайчлаа. Then they lifted him up and flew away with him to the witches
castle. За тэгээд эдгээр нь болохоор нөгөөдгийг чи өргөж аваачаад нэг шулмын одоо ордон руу ерөөхдөө ниссэн байна. Where he was placed in a small yard with high iron fence around it. За тэгээд тэнд болохоор тэр маань болохоор нэг жижигхэн одоо нөгөө талбайд тийм ээ хашаанд өндөр одоо нөгөө төмөр хашаатай жижигхэн талбайд өндөр төмөр хашаатай газар тавьжээ. So that he could not escape. Тэгээд тэндээсээ гарч чадахгүй болгосон байна. But Dorothy they did not harm at all. Dorothy бол яагаад ч вэ? She stood with Toto in her arms after watching the sad fate of her comrades and thinking it would be soon her turn. За тэгээ хөөхий Тото болохоор Дороти бол харсан. Нөгөө нэг Тотогоо тэрвэрэд тэгээ хөөхий нөхдийнхөө одоо нэг гонхтой одоо нэг ховь зайг нь бол хараад удахгүй өөрийнх нь ээлж ирэхэндээ гэд бодоод зогсож исэн байна. The leader of the winged monkeys flew up to her, his long hairy arms stretched out and his ugly face grinning terribly. За тэгээд ахлах сармагч нь болохоор түн лүү нисэж очиод үсэрхэг урт хуруунуудаа гараа ингээд нөгөөд чинь сунгаад муухай царайгаа ингэж инээсэн байна те. But he saw the mark of good witch's kiss upon her forehead, stopped short, motioning the others not to touch her. Гэхдээ тэр болохоор сайн шулмын тэр одоо нөгөө нэг үнссэн тэр одоо үнсэлтийг нь духан дээр нь бол forehead духан дээр нь бол харсан. Stopped short гэдэг яг ингэж яагаад гэд гинт зогссон байна. Тэгвэл бусдыгаа ч гэсэн түүнд хүрч болохгүй гэд догсон байна. We dare not harm this little girl, he said to them, for she is protected by the power of good, and that is greater than the power of evil. За, we dare not harm. Бид нар болохоор энэ жижигхэн охинд бол гимтээж зүрхэлж чадахгүй нэ. For she is учир нь тэр болохоор сайнны хүчээр бол хамгаалагдсан байна. Энэ нь болохоор муугийн хүчнээс илүү юм аа. All we can do is carry her to the castle of the wicked witch and leave her there. Бидний хийж чадах зүйл гэх юм бол түүнийг шулмын байшинд аваачаад тэнд үлдээх юм. So carefully and gently they lifted Dorothy in their arms, carried her swiftly through the air until they came to the castle, where they set her down upon the front doorstep. За, so carefully and gently. Тэгэхээр болгоомжтойгоор маш зөөлхөнөөр тэд нэр Доротиг болохоор гартаа өргөж явлаа. And carried her swiftly through the air. Тэгээд түүнийг болохоор swiftly гэл хурднаар агаарт ингэж зөөссөн байна. Until they came to the castle. Зөөхтөө одоо ордон хүртлээр зөөссөн. Where they set her down upon the front doorstep. За, энэ дэр нь болохоор where гэдэг нь болохоор тэнд гэсэн үг тийм ээ. Тэнд буюу ордонд тэр түүнийг болохоор урд хаалганы одоо нөгөө довжоон дээр нь тавилаа. Doorstep гэл довжоо. The leader said to the witch. За тэгээд ахлах нь хэлсэн байна. We have obeyed you as far as we were able. За as we were able гэдэг чинь бид нар бол таныг чадхаараа үгэнд чи орлоо. The Tin Woodman and the Scarecrow are destroyed. За тэгээд нөгөө нэг модчин мануухан хоёр бол сүйтгэгдсэн. The lion is tied up in your yard. За арслан бол одоо ингээд танаа одоо ингээд хашаанд бол ингээд хүлэгдсэн байгаа. Little girl we dare not harm, nor dog she carries in her arms. За жижигхэн охиныг бол бид нар бол гимтээж бол зүрхлээгүй. Мөн гартаа барьсан жижигхэн нохоог нь гимтээгээгүй. Your power over our band is now ended. Band гэвэл за одоо чиний болохоор бидэн дээр байгаа одоо энэ хүч чинь бол одоо ингээд дуустлаа. You will never see us again. Одоо биднийг ахиж харахгүй. Then all the winged monkeys with much laughing and chattering and noise
flew into the air and were soon out of sight. За тэгээд нөгөө нэг нисдэг сармагчингууд чинь бүгдээрээ ерөнхийдөө нисээд явчихсан байна. Нисж явахдаа масар их шаагилдаад инээлдээд чимээ гаргаад явсан байна. The Wicked Witch was both surprised and worried when she saw the mark on Dorothy's forehead, for she knew well that neither winged monkeys nor she herself dare hurt the girl in any way. So the Wicked Witch на хорон шулан болохоор Доротигийн духан дээрх тэр ингээд нэг тэмдгийг хараад гайхсан бас санаан зовсон байна. Учир нь for she knew well. Учир нь тэр болохоор тэр ч мөн нисдэг сармагчингууд ч охиныг бол ямар нэгэн байдлаар гэмтээж зүрхлэхгүй гэдгийг бол мэдсэн байна. She looked down at Dorothy's feet and seeing the silver shoes began to tremble with fear, for she knew what powerful charm belonged to them. Тэгээд Dorothy-гийн хөл рүү харснаа. Тэгээд нөгөө нэг болор шахаг нь харчаад айж эхэлсэн бай тээ. Began to tremble with fear. Айдсаасаа болж чичирч эхэлсэн. Учир нь тэр ямар хүчтэй шид тэр одоо нэг гутланд байгааг нь мэдсэн. At first the witch was tempted to run away from Dorothy. Эхлээд охин болохоор охин Dorothy-гоос зүхтий гэж юм хэд шулан бол нилээн tempted гэж зүхтмаар бол санагдсан байна. Гэхдээ тэр болохоор охины одоо нүд рүү ингэж харж амжсан. So how simple the soul behind them was. Тэгээд нүднийхэн цаана ямар энгийн одоо тэр сүнс, ямар энгийн хүүхэд байгааг нь харсан байна. And the little girl did not know of the wonderful power the silver shoes gave her. Тэгээ охин болохоор тэр нөгөө silver shoes тэр мөнгөн шахаа түүнд ямар хүч өгснгийг нь мэдээгүй байсан. So the wicked witch laughed to herself and thought. Тэгээд шулан бодсон байна те энийгэд. I can still make her my slave, for she does not know how to use her power. Би одоо ч гэсэн түүнийг болохоор өөрийнхөө боо болох юм байна. Тэр өөрийнхөө хүчээ ашиглаж мэдэхгүй юм байна. Then she said to Dorothy harshly and severely. Тэгээд Dorothy хэлсэн байна. Маш ширүүнээр. Come with me and see that you mind everything I tell you. For if you do not, I will make an end of you, as I did of the Tin Woodman and Scarecrow. За надтай яв. Тэгээд see that you mind. Тэгээд миний чамд хэлэх гэсэн үгийг дагаарай. Mind гэдэг нь болохоор энэ дээр бол анхаараарай гэсэн үг тий. Миний хэлэх бүхнийг анхаараарай. Үгүй бол би чамыг сөнөөнө. Яг л модчин манайхаа хоёрыг сөнөөсөн шиг. Dorothy followed her through many of the beautiful rooms in her castle until they came to the kitchen, where the witch bade her clean the pots, kettles, and sweep the floor, keep the fire fed with wood. За тэгээд Dorothy түүнийг болохоор маш гоё говьсог өрөөгөр ингээд дагаад галтгоонд очсон бай тээ. Шорон түүнийг болохоор ингээд тогоо цэвэрл, данг цэвэрл, kettle данг, шал шүүрд, галыг маань гэх мэт ажил өгсөн байна. Dorothy went to work meekly with her mind made up to work as hard as she could, for she was glad the wicked witch had decided not to kill her. Dorothy болохоор тэгээд meekly болохоор ингээд дуулууртайгаар тий дөлгөөх нөр ерөнхийдөө бол ажилдаа орсон байна. Тэгээд ерөнхийдөө бол сайн ажлыг гэж одоо өөрөө шийдсэн байна. Made up her mind бол сайн ажлыг шийдсэн. Тэгээд wicked witch хорон шулан түүнийг алахгүйгээр шийдсэнд бол баяртай байсан байна. With Dorothy hard at work, witch thought she would go into the courtyard and harness the cowardly lion like a horse. Тэгэд Dorothy ингэ ажиллаа хийж явах зур нь болохоор нөгөө нэг арслангаа нэг жоох тоноглие те морьшиг хөллөе гэж утсан байна. It would amuse her, she was sure, to make him draw her chariot whenever she wished to go to drive. Тэгэд ерөнхийдөө бол энэ түүнийг өөрийг нь бол баяс
хөгжөөнө гэж бодсон байна. Яагаад тэгэхээр одоо нөгөө арслангаар chariot гэдэг нь болохоор нөгөө морин тэргээ ингээд гоё татуулах нь хүссэн газар болгон татуулах нь бол гоё өчлөлтөө гэж бодсон байна. But as she opened the gate, Lion gave a loud roar and bounded at her so fiercely that witch was afraid, ran out and shut the gate again. Гэтэл Сэтгэлэн Страд түүн рүү бол хүчтэйгээр ингээд үсэрсэн байна. Which айсанда гарч гүгээд хаалга хатсан. If I cannot harness you, said the lion, speaking through the bars of the gate, I can starve you. You shall have nothing to eat until you do as I wish. За, би чамайг бол starve, би чамайг бол өсгөж алж чадна. Тэ? Чи юу ч идэхгүй. Миний би одоо хүстлээ чи юу ч идэхгүй. So after that she took no food to the imprisoned lion, but every day she came to the guide at noon and asked, "Are you ready to be harnessed like a horse?" Юу ч өгөхгүй байсан байна, те? За тэгээд чи ерөнхийдөө морь шиг ингээд хөллөгдөхөд те ингээд эмэйл тоног ингээд хийхэд бэлэн нөө гэсэн чинь. Арслан. No, if you come in this yard, I will bite you. Үгүй. Чи хашаанд орох юм бол би чамайг хазна гэсэн. The reason Lion did not have to do as the witch wished was that every night, while the woman was asleep, Dorothy carried him food from the cupboard. After he had eaten, he would lie down on his bed of straw, and Dorothy would lie beside him and put her head on his soft, shaggy mane, while they talked of their troubles and tried to plan some way to escape. За тэгээ шалтгаан гэх юм бол та нар уншсан баг тийм ээ. Шалтгаан арслан ингэж ерөнхийдөө одоо гэж морь шиг ингэж хөллөгдөхийг шаардлагагүй байсан нь охин нөгөө шулмыг унтчих хооронд нь түүнд капборд шүүгэнээс хоол зөгөөд байсан. Тэгээ эзнийхээ дараа тэр ингээ хөвтөөд ингээд дооротч хажууд нь ингэж хөвтөөд гоо ингээд зөөлхөн ингээд дэлэн дээр нь ингээд тийм шаг майнд ингээд гараа тавиад асуудлуудаа яриад тэгээд гоё зүхтах арга сүүгчилсэн байна. But they could find no way to get out of the castle, for it was constantly guarded by the yellow Winkies, who were the slaves of Wicked Witch and too afraid of her not to do as she told them. Гэхдээ ерөнхийдөө бол дандаа нөгөө нэг Winky-чүүдээр бол хамгаалагдчихсэн байна, тийм ээ. Тэд нар болохоор нөгөө Wicked Witch-ийн ингээд боолууд болохоор үгэнд нь орохгүй байхаас бол их айж ирсэн байна. The girl had to work during the day, and often the witch threatened to beat her with the same old umbrella she always carried in her hand. За тэгээд охин болохоор өдөр болгон бол их шаргуу ажилласан байна. Тэгээд шулан болохоор түүнийг болохоор нөгөө нэг шүүрээрээ зотно шүү гэж ихэд занлхийлж ирсэн байна. Threatened. Гэхдээ үнэндээ she did not dare to strike Dorothy because of the mark upon her forehead. Гэхдээ үнэндээ болохоор тэр Dorothy-г бол цохиж юмхэд зүрхлэхгүй нөгөө тухан дээр энэ тэмдэгтэй. The child did not know this and was full of fear for herself and Toto. Once the witch struck Toto a blow with the umbrella and brave little dog flew at her and bit her leg in return. Нэг удаа шулам ингээ нохоог нь гас гэж зогсон чинь нохоо уурлаа. Хөлийг хатсан байна, тий? The witch did not believe where she was bitten, for she was so wicked that blood in her had dried up many years before. Тэгэд шулан болохоор цус гоожоогүй. Үнэхээр хорон санаатайсан болохоор цус нь болон хатсан байна. Ямар хачин бэ, тий? Цус нь бүр хатсан байна, тий? Хатаад ингээ алга болчихсон байж. Dorothy's life became very sad as she grew to understand that it would be harder than ever to get back to Kansas and Aunt Em again. За охин бол ихэд ойлгосон байна. Одоо Канзас руугаа ингээд аавгаа ах рүүгээ ингээд явчнаа гэдэг нь хэцүү гэдгийг ойлгосон байна. Sometimes she would cry bitterly for hours with Toto sitting at her feet, looking into her face, whining dismally to show how sorry he was for his little mistress. За тэгээд
Охин болохоор бол заримдаа бүр гашуунаар бол олон цаг уйлдаг байсан байна. Тото нохооны өөрлөө царайлуу нь хараад бас л хөрхий гиншээд л те. Хөөхий одоо Little Mistress гэдэг нь хөөхий хатагтайхаа төлөө гимшиж байгаа харуулаад гиншиж байсан байна. Toto did not really care whether he was in Kansas or the land of Oz so long as Dorothy was with him. Toto бол энэ тоогоогүй Канзаст ч байна уу? Энэ Озын нутагт ч байна уу? Гэхдээ ерөнхийдөө бол Dorothyд бол хамт байж шиг бол хамаагүй байсан байна. But he knew that it girl was unhappy and that made him unhappy too. Гэхдээ охин unhappy байсан болохоор нохоочсон unhappy боллоо. Now the Wicked Witch had a great longing to have for her own the silver shoes which the girl always wore. За тэгээд нөгөө нэг шулан болохоор гутлыг нь авах гэж ерөнхийдөө longing буюу болохоор хүсэмжилж эхэлсэн байна. Her bees and her crows and her wolves were lying in heaps and drying up, and she had used all her power of golden cap. За тэгээд нөгөө нэг зөгийн чон мон бүгд ерөнхийдөө бол өгчихсэн ингээд овоороостой ингээд муудаад ингээд ялцарч хэлсэн байна. Тэгээд тэр сүүлчийнхаа тэр нөгөө нэг алтан малгайг ашиглчихсан. But if she could only get hold of her silver shoes, they would give her more power than all the other things she had lost. Гэхдээ тэр нэг мөнгөн шахаг л авчвал бүр маш их хүчтэй болчих гээд байна тий. She watched Dorothy carefully to see if she ever took off her shoes, thinking she might steal them. Тэд Dorothy-г харсан хулгайлч болох нь уу гэд. But the child was so proud of her pretty shoes that she never took them off except at night and when she took her bath. Усанд орохдоо л нэг тайлдаг, эсвэл шөнө унтахтаа тайлдаг юм байна. The witch was too much afraid of the dark to dare go in Dorothy's room at night to take the shoes. За тэгээд шулан болохоор шөнөөс их айдаг байж тий. Шөнөөс айдаг хорон шулам уу? Хөрх юм. And her dread of water was greater than her fear of dark. За тэгээд уснаас айдаг айдас нь шөнөөс айдаг айдасаас ч илүү. So she never came near when Dorothy was bathing. Усанд орж явахт нь бол ойртдогч гэж. Indeed, the old witch never touched water nor ever let water touch her in any way. Тэг шулан ерөнхийдөө бол усанд хүрж байгаагүй, усанд өөрийгөө ч хүргүүлж байгаагүй. Let гэдэг нь болохоор ингүүлэх, тэгүүлэх гэсэн үг. Тэр never let water touch her in any way. Тэр усанд бол хүргүүлж байгаагүй гэсэн үг, тийм ээ. За, хэдүүлээ нэг өдөр үзье. За, энэ ороход сүүлийн энэ параграфыг уншаад өнөөдрийн уншлагаа зогсооё гэж бодож байна. За тэгээд мөн бол видеоны эхэнд хэлсэн шиг бас та бүхэн бол энэ дээрээс шинэ үг ойлгосон бол шинэ үг дүрм сурсан бол түүнийгээ бас сануулсан бол бас комментст үлдээгээрэй. Надад ерөөхдөө бас их урам зориг өгдөг. But the wicked creature was very cunning. Шулан бол нэлээд тийм залтай байсан. She finally thought of a trick that would give her what she wanted. Тэгээд нэг арга болсон байна. Trick болсон байна. She placed a bar of iron in the middle of the kitchen floor. Тэгээд галтгооныхоо голд нэг тийм төмөр тавьсан бай тээ. And then by her magic arts made the iron invisible to human eyes. За тэгээд нөгөө төмрөө болохоор made the iron invisible. Хүний нүдэнд харагдахааргүй болгож хувиргасан. So that when Dorothy walked across the floor, she stumbled over the bar, not being able to see it, and fell at full length. За тэгээд Dorothy ингээд галтгоор ингээд явсан чинь across the floor гэдэг хөндлөн явсан чинь нөгөө stumbled over the bar нөгөө нэг төмөрөндөө нь болохоор бүдэрч унаад stumble бүдрээд хараагүйсэн болохоор at full length тэр чигээр унсан байна. She was not much hurt. Нэг их бэртээгүй. But in her fall one of her silver shoes came off. Тэгээ нэг гутлаа гутал нэмэхэд бол тайлагдчихж. Came off тайлагдсан байна. Before she could reach it, witch had snatched it away and put it on her own skinny foot. За
За тэгээ өөрөө ингээд авахаас өмнө нөгөө шоломч нь өөрийнхөө өл рүү угалцглаа. За их нэг үзье. The wicked woman was greatly pleased with the success of her trick. За шулан бол маш их баяртай байсан байна өөрийнхөө гэдэг арга нь хэрэгжсэн. For as long as she had one of the shoes, she owned half the power of her charm. Нэг гутлыг нь авчсан болохоор тэр болохоор эд шидийн хүчийг нь талыг нь бол ерөнхийдөө бол тэр эзэмшсэн. And Dorothy could not use it against her. Dorothy болохоор үүнийг нь бол ашиглаж чадахгүй байсан. Even had she known how to do so. Тэгээ яаж ашиглахыг мэддэг ч гэсэн ашиглаж чадахгүй байлаа. Окей. За энэ хүртэл хэдүүлээ уншаад ихэд бол өндөрлөе. Мөн тэгээд бас та бүхэнд ихэд ингэж ном унших энэ цуврал таалагдж байгаа бол би бас өмнө нь болохоро ямар номыг бас уншаад дуусчихсан бэ гэхээрээ Charlotte's Web гэсэн номыг л уншсан. Charlotte's Web бол ерөнхийдөө бол Аалз болоод гахай хоёрын хооронд бол явдаг нөхөрлөлийн тухай бол ном. Энэ бол нийтдээ 24 бүлэгтэй байсан санагдаж байна. Үүнийг бас уншсан байгаа. Та бүхэн энэ ном бас Wonderful Wizard of таалагдж байх юм бол бас наадтай бас холбогдоорой. Тэгээд би тэр бол Facebook-ийн бас группт бол нэмэх болноо. За тэгээд хамт бас уншсан бүх хүмүүстээ бол баярлалаа. See you next time. Bye bye.